Өдөрт та бүхэн оролцож байгаа бид сэтгэл бадарчин жаргалмаа. За өнөөдөр үзэгч та бүхэнтэйгээ уулзсууч студид ярилцсан улсын хурлын гишүүн Одонтойг урьсан байгаа. Урилгын хүлээ авах хүлцээс танд их баярлалаа. За баярлалаа. Улсын хурлын гишүүнээр сонгогдсон зэрэгцээ таныг одоо ярилцхандаа урьсан боловч одоо бараг 2 жилийн дараа ярилцах боломж олдсон. Одоо ер нь ягаад миний урилгыг коошлуудаад байна? Гэхдээ үнэхээр ажилттай байсан. Тэгээ би бас улсын хурлд нэг олонхын бүлгийн дэд даргын ажилтаа очирсаас бас арын ажил үнэхээр их байдаг. Тэгм учраас олонч хуулийн төсөл дээр ажиллана. Олонч ажлын хэсэг талдаа тийшээ гүйн, эрсээ бүрдүүлнэ гэж үнэхээр бас одоо ажил болохгүй байсан. Зөвхөн ч үнэхээр одоо улсын хурлд суугаас өмнө улс төрчид илүүтэй хийх хүсэл эрмэлзлэлтэй парламент суудаг өвчг парламент орсныхаа дараагаар эргээд арай өөр үг төрхийг үзүүлээд байгаа шиг санагддгийг. Таны хувьд ийм байдал ажиглагдаж байгаа нь тэрэн чухам юунаас болдгийг юм бэ? Миний хувьд бол харин л бүр улам л одоо их зүйл хийх ёстой гэж бодож байна. Ягаад гэхээр би бас урд нь арай өөр өөр төсөөлж ирсэн улсын хурлаас бүх юм их эмхтэй цэгцтэй бас ер нь ажил нэг жигдэрсэн юм байдаг гэж бодсон. Ороход бол олон одоо зүйлийг бол өөрчлөх юм шаардлага бол харагдчихжээ л да. Тгийн хувьдч тэр одоо хууль орж ирж байгаад агуулгач хуулалж процессын хувьд маш их алдаатай одоо зүйлүүд харагдчихжээ. Тийм учраас бол үнэхээр ажил бол маш их байна. Энд бол бид улам л одоо засаж сайжруулж одоо хийх зүйлүүд л их байна л да. Парламент сонгогдсон гишүүний хувьд бид яг мөрийн хөтөлбөрөө боловсруулад мөрийн хөтөлбөртөө бас хийх ажлуудынхаа чагсалтыг гаргасан байж таарна. Хамгийн их одоо нэг төрөний хийх ажил юу хийж амжилт чадсан та. Тэгэхээр яг хөө би бол одоо юу гэдэг энд ингээд би юм хийсэн гэдээ ярахаас илүү ер нь би юу амлав тийм ээ арт өмнө надад одоо юу захив гэдэг энэ бол их үргэлж чухал байдаг. Тэгээ ер нь сонгуулаа эрэгтэй уулзж яхад бол энэ эрүүл мэндийн асуудал үнэхээр их байдаг. Маш их одоо том тулгымцсан асуудал нэг эмнэлэг одоо тогтсон эмнэлэг байхгүй за өөр дүүрэг рүү явах шаардлага гардаг гэд. Тэгээ манайхан чинь дотооддоо үйлчлэг авчдаггүй ч хамаг юма зараал гадагшаа явдаг. Тийм учраас бид бол одоо энэ өнгөрсөн оны хамгийн том бүтээн байгуулалтын нэг бол эрүүл мэндийн одоо шин төвийнхөө барилгыг ашиглалтанд оруулсан. Энэ бол сүүлийн 25 жилд одоо бусад дүүрэгт одоо баригдаагүй ийм бүтээн байгуулалт гэж одоо би бардам хэл чадна. Бусад дүүргүүдээр бол голцоо зориултын бус тийм ээ нэг имлгийг зассан ч үгүй юм уу ийм зориултын бус ажилтдаг. А манай дээр бол ерөөсөө яг имлгийн зориултаар 100 ортой өдөртөө 700 өнд үйлчлэх ийм хүчин чадалтай имлэг бол нээсэн. За он гараад бол Эрдэнэ гишүүн бит хоёрын хамгийн том зорилт бол 100 ортой хүүхдийн имлэг нэх. За энэ хоёр асуудлыг шийдэх юм бол манай Баянгол дүүрэг бол үнэхээр иргэдэд ирүүл тусал аюулгүй орчин тусламж үйлчилгээ авах энэ нөхцөл бол бүрдэн 10 хүнтэй уулзахад 8 дандаа эрүүл мэндийн асуудал ярьчихэд. Тэгэхээр сая томооны үеэр бид бас нэг өөр менежмент хийж үзлээ л дээ. Заавал одоо яг улсын төсөв хүлээгээл өнгөртөл биш. Энэ имлэг дээрээ бид одоо дотор нь өөрчлөлт хийгээд манай эрүүл мэндийн төвөөр өдөр шөнөгүй ажиллаж байгаа бас хүүхдийн тасгаан яриад авсан. Тэгм учраас бид энэ одоо хавнад томооны үеийн хүчтэй энэ тачаал ихтэй үед бол бас юмны менежментийг зохицуулж бол болдгийм байна. Тийм учраас бид бол юмд бас нэг дандаа нэг маягаар хандах биш. Одоо энэ эмэлгүүд дээр менежмент гэдэг зөвлөл бол дутагддээ байна гэдэг бол харсан. Та бас яг тойрхон асуулыг яриад байна л да. Зөвхөн та бас улсын хурлын гишүүний хувь зөвхөн тойрхон асуулт. Тэгэхээр юу хийх ёстой гэж бодлоо? Тэгэхээр надтай уулзж байгаа иргэдийн би хэлсэн шүү дээ 10 хүний 8 нэг эрүүл мэндийн асуудал ярд. Энэ бол зөвхөн манай дүүргийн асуудал бол биш байгаа. Монгол улсын хэмжээнд эрүүл мэндийн салбарт одоо маш том шинжил хийх ийм одоо асуудал бол тулгарч байгаа. Ерөнхийдөө манай гишүүд бол бас нэг өөрсдийнхөө ажилдаг чиглэлийн хувь тогтоомжууд дээр бас ингээд хувааж агаал чиглэлээр ажилдаг. За би бол өнгөрсөн хугацаанд яг одоо энэ эрүүл мэндийн салбарын одоо эрх зүйн орчныг яаж шинжлэх вэ гэдэг дээр бол ажилласан. Одоо утгагүй эрүүл мэндийн даатгалын хууль бол батлагдах бах. Энэ бол бас засгийн газраас өргөн баригдсан хууль. За энэ дээр бол бас нэлээдгүй хугацаанд ажиллаа. А мөн одоо гишүүдтэйгээ хамтраад энэ имлэгийн тусламж үйлчлэгийн зохион байгуулалттай хуулийг бол санаачлаад ажиллаж байна. За тэгэхээр би одоо өөрөөс чинь зүйл асууя л да. Өөрөө ингээд манай Монголын имлэгт үйлчлүүлэхэд өөрт чи одоо яг юу нь болохгүй харагддаг байна. Иргэн хүний хавьд. Очор дараалал тийм эмч нарын харьцаа ч гэдэг юм уу. Тухайн имлэгийн одоо орчин юм сувилагч нарын харьцаа ч гэдэг юм. Харьцан дээр илтгэх анхаарал төвлөрч мэдээж өвччөөд очиж байгаа юм чинь. Сэтгэл санааны чухал бүтцэд байгаа юм тэмдэглэх хэрэгтэй шүү дээ.
Тэгэл очоод дараал нь хэцүү, харцаан хэцүү болохоор тэгэл яаж чүл таньдаггүй байгаа л бүчтэй. Тэгэхээр ер нь бол одоо зарим хүмүүс жимлэг тэмтгэхэд орой их хурлын гişүүнээрээ ярилж лээ гэж тийм тохиолдол байна. Тэгэхээр төрийн өмч дэмлэг дээр одоо улсын эмнэлэг дээр бол яг таны хэлсэн одоо ноочр дараалалд дэлдэхгүй за эмч нар нь чадалтай эмч тоног төхөрөмж нь байгаа нэг үүрчилгээ сэтгэлд нийлэхгүй тийм ээ а гэтэл хувийн эмнэлэг дээр очихоор одоо нөгөө зарим хүнд бол үн өртөх нь өндөр санагддаг даатгалаасаа төлөхээр нөгөө даатгал нь хамрагддаг тийм учраас яг энийг зохицуулах л одоо гарцыг бол бид нар гаргаж ирж байгаа жишээлхэд өнөөдөр төрийн одоо өмч дэмлэг нь байгаад менежментийн одоо яаж зөв цогцлох засаглалын яаж яах вэ яаж эмнэлэг өөрө бийдаа шийдэх үү гэдэг энэ гарцыг бол бид нар гаргаж байгаа энэ шинэ хуулиар өөрөөр бол одоо эмнэлэг маань зүгээр нэг юм төрийн албан байгуулах шиг ажиллаад байна л да тэгэхээр энийг бол бид одоо зохицуулж байгаа хоёр дахь асуудал бол одоо хувийн эмнэлэг дээр даатгал бол харилцан адилгүй үйлчлэг зарим хувийн эмнэлэг бол даатгалгүй зарим нь бол улсаас өгтөө ялгууртай амд нөө хувийн эмнэлэгт бол хоёр дахин баг өг гэдэг. Тэгэхээр бид нар шинэ хуулиар улсын эмнэлэгч ялахгүй хувийн эмнэлэгч ялахгүй. Хин сайн үйлчлэгээ үзүүлж байгаа нь даатгалаа 100% авдаг энэ тогтолцоог одоо бий болгоно. Тийм учраас энэ таны яриад хувийн эмнэлгийн асуудлууд бол бас шийдэгдэх ийм одоо боломжтой байгаа. Эрүүл мэндийн салбар дээр бол бид нэг зүйл дээр маш болгоомжтой хандах хэрэгтэй байгаа. Зарим хүмүүс бол ярьдаг л даа. Гэхдээ одоо энэ өмч хувьчлалын бодлогоор ерөөсө бүгдийг нь хувьчилчихээ тэгвэл одоо сайшин тийм биш. Эрүүл мэндийн салбарыг өнөөдөр бусад орны бид загварыг яг дуурайхгүй гэж болно. Гэхдээ алдааг хязгаарт тавьж болохгүй. Одоо бусад орны алдааг хараад ахтвал ерөөсө төрийн өмч дэмлгүүдэд яаран хувьчилсан улс орнууд бол өнөөдөр маш хүнд байдалтай байна. Нөгөө эрүүл мэндийн зардал чи өдрөөс өдөрт өсөд байдаг. А гэтэл хувь хүмүүсийн нөгөө орлого тэрнтэйгээ уялдаж нэмэгдэж чадахгүй тэгээд эргээ санхүүгийн хүндрэлд ордог. Тэгэхээр одоо ерөөсөө дэлхийн боломжгүй болж эхэлнэ. Одоо аль ч орнуудад энэ бол хамгийн одоо өндөр хөгжилтэй орнуудад ч гэсэн энэ эрүүл мэндийн зардал бол маш өндөр өсөд байгаа. Яа тэгэхээр нөгөө техник технологи нь ингэж одоо нарийсч ирэхээр бас өртөг зардлууд нэмэгддэг. Тийм учраас бид энэ төрийн өмчтөө эмнэлгүүдэд байлгаад харин одоо энэ дээр ашигын бус эн одоо паблик эмнэлгүүд гэж ярьж байгаа нийтийн эмнэлгүүдийг бол бий болох хэрэгтэй. Ингэжээж бид энэ одоо ард иргэдээ санхүүгийн эрсдэлд орохоос хамгаална. Жишээлхэд энэ бол онцлог салбар юм л да. Одоо таавал жишээлхэд нэг дэлгүүрээс өмтэй гутлах уу, хямдхан гутлах уу гэдэг сонгох одоо боломжтой тийм ээ. За энэ банкаар би энэ машин авна ахгүй. А эрүүл мэнд дээр эмч одоо үгүй та энийг заавал хийлэг. Энэ эмрайд үзүүл гэхэд таавал өрт чинь сонголт бараг байдгүй. Тэгэл хүн бол заавал хийлэгдэх. Тийм учраас энэ дээр энэ салбар бол хүнд бараг сонголт өгдөггүй салбар учраас төр үнийг онцгой анхаардаг ийм салбар байгаа. Одоо тий төрийн өмч эмнэлгүүд нь байна. А гэхдээ үйлчилгээ нь бол одоо яг ард иргэдэд хувийн эмнэлэг шиг үйлчилж чадах. Тэгээд бид тэр зах зээлийн өрсөлдөөнд одоо бий болох энэ нөхцөлийг бүрдүүлж байгаа. Өөрөөр хэлбэл зүгээр л улсаас нэг мөнгө аваад байх биш. Яг адилхан өрсөлдөж гүцэтгэлээрээ даатгалын мөнгө авдаг. Яг адилхан үйлчилгээ үзүүлж хувийн эмнэлэгтэйгээ өрсөлддөг тийм ээ. Ийм одоо тогтолцоог л бий болох юм тэл бол бас ажиллаж байгаа. Төрийн бизнес гэдэг юм талсан зохицох хэрэгтэй гэдэг зүйл ихээр ярьж байлаа. Төр өөрөө аж ахуйн төлөв байгуулагч юм уу тийм ээ? Бизнес хувийн эмнэлэгтэй өрсөлдөд байх биш. Энд дээр төр өөрөө тэр орчны бий болгож өгөөд хажуугаас нь зохицуулалт хийгээд байж ах хэрэгтэй гэдэг юм уу. Тэгвэл энэ ч гэсэн яг эрүүл мэндийн салбарт тарааш яригдана гэсэн үг үү? Тэгвэл одоо мөнгөтэй хувийн эмнэлгийнх нь мөнгөгүй төр яаж өрсөлдөх вэ гэдэг асуулт гарч ирэх юм шиг байна. Тэгэхээр ер нь аливаа улс орнд бүх сонголт байх хэвээр бүх сонголт одоо хувийн эмнэлэг нь байх хэвээр тэр хувийн өндөр үнэтэй одоо эмчилгээ оншлохоо өгдөг өндөр үнэтэй хэвтэж эмчилүүлдэг энэ бүх зүйл нь байх хэвээр а мөн одоо ашигын бусаар тийм ээ бас төр нь өөрөө ингээд өмчтөөрөө үндэслээд одоо манай 17 эмнэлэгч юм бол бүгд төрийн эмч эмнэлгүүд шүү дээ энийг бол баг хувьчлаад авъя гэсэн чинь энийг одоо шууд аваад ажиллах тийм газрууд бол бас тэр болгон байдггүй. Тийм учраас энэ эмнэлгүүдэд байлгатгаар нь байлгаад бид одоо энэ нэгсэндээ улсын нэг өгөн тогтворжуулах одоо улсын бодлогын маш чухал хэсэг болно. Аа гэхдээ энэ эмнэлэг бол өөрөөсөө юм шийдэх байх хэвээр. Энэ сайн ажилласан эмчтэй хичнээн төрний цалин өгөх. За зарим тохиол зүгээр гэрээгээр ажиллуулчи. Тийм өөрөөсөө эдийн засгаар шийдээд тодорхой хэмжээний зүйл гарахаар энийг хүмүүсийн нийгмийн асуудлыг шийддэг. Өөрөөсөө эмнэлгийнхаа одоо тэр ор өрөөг сайжруулцдаг, үйлчлэгээ менежментээ сайжруулж, зарим үед бол мундаг менежментээр гадны хүмүүс авчирад ажилуулсан ч болно шүү дээ. Тийм одоо бүх сонголт нь байх ёстой юм аа. Тэгвэл бид нар нэг л одоо нэг үнгүүч юм шиг байгаад байгаа ихэрч хүмүүс чинь нөгөө 100-аас 200 сая доллар чинь гадагшаа гараад зүгээр л гадаадад яг адилхан үйлчлэгээтэй
Гэхдээ нөгөө нөхцөл нь өөр болохоор л ингээд бид нар эдийн засгийн югаар бол алдаад байгаа юм учраас энэ зүйл дээр бол анхаарах ёстой. За бусад салбарын хувьд бол би асар их одоо либерал үзэл баримталдаг хүн. Одоо тэр уул уурхай, за одоо өөр юу вэ? Банк, санхүүгийн салбар тийм ээ. Энд бол бид төрийн оролцоог ер нь төр бол оролцох шаардлагагүй. Төр бол зохицуулалттай их хэвээр. Тэгэхээр нөгөө хоёр туулаа хөөсөн хоосон оцорно гэж манай төрч энд ч очих нэг бизнес хийх гээл дампуурал энд ч очиж нөгөө зохицуулалттай их гээл чадахгүй бөөм бүдлээ маа ш. Тэгм учраас энийг яах. Тэгэхээр хоёр том гүрний дунд оршиж байгаа орны хувьд бол энэ төрийн өөрийнх нь үүрэг төрийн зохицуулалт гэдэг бол их чухал. Тэгэхээр Солонгосын одоо хамгийн гол жишээ байгаа л да төрийн капитализмыг одоо их зүүн хөгжүүлсэн. Солонгосын төрөл яасан гэхээр гол үүргээ дэлхийд өрсөлдөх чадвартай үндэсний компаниг бий болгоход л төр бол бүх хүчээр ажилласан. Төр хувийн хвшил хамгийн амжилттай түншилсэн бол яг Солонгосын энэ Hyundai, Samsung гэдэг корпорацууд гарч ирсэн энэ үедээ. Тэгэл ерөнхийлөгч нь дуудаал за чамд юу хэрэгтэй? Чи дэлхийд нэгдүгээрт орох усан онгоцны үйлдвэр барина. Чамд юу хэрэгтэй? Бүх нөхцөлийг чинь бүрдүүлээ. А би бол бизнест чинь оролцохгүй хувь зэрэг. Энэ бол яг жинхэнэ төрийн одоо хэлцээ. Өөрөөр хэлбэл бид бол энэ төр зүгээр зах зээлийг олж өг. Тийм ээ. Одоо өөрөө санаж авах нөгөө нэг хэсэг чинь Монголд асар их олон ойдлын үйлдвэрүүд бий болсон шүү дээ. Энэ нөгөө төр яваад гэрээ хийгээд зах зээлийг бий болгоод өгсөн. Тэр татварын бодлогоор, зээлийн бодлогоор, одоо квотын бодлогоор аа тэгээд тэр компаниуд бол өрсөлдөж гараад ирж байна. Тийм учраас төр бол энэ зах зээл бий болгох гадагшаага энэ одоо төр төмөр мөрөл харуулах хэрэгтэй байгаа юм. Аа юуны хувьд бол зүгээр дотоод зах дотоод зүйл рүүгээ бол төр нэх төмөр мөр харуулах хэрэггүй л дээ. Одоо тэгэл нэг хэдэн ажхуй нэг чинь юу шалхтаа өрх татвараа төлгөө сүлдээ одоо ингээл хөрөнгө оруулалт багасаад ирж байна. Аа гадагшаа яг одоо хил үндэсний аюулгүй байдал жишээлхэд энэ хилээр хар тамхи орж ирэх нөхцөлийг бүтэх хаах хэрэгтэй. За энэ оо хүн хөдлөлт даалгач гэдэг юм уу? Яг ард иргэдийнхээ аюулгүй байдал, үндэсний аюулгүй байдал төр 100% оо чадварчих хэвээр энийг хайж байна. Тэгэж одоо бол ерөөсө бид нар бол нэг толгойн өвчин болж байгаа л да манай хэдэн гişүүд бас санаачлаа төрийн өвчин тухай хувьд хийж байгаа. Энд бол ямар тохиолдолд төр компани байгуулж болох юм? Ямар тохиолдолд бүр хориглох юм гэдгийг бүр наривчлан зааж өгч байгаа. Тэгээ ерөнхийдөө бас энэ ухаалаг төрийн хүрээнд маш их зүйлийг хийж байгаа л да. Одоо төрийн аж ахуйн үйл ажиллагааны тухай хууль гэдээ бас одоо оруулж ирж байгаа. Тэгэхээр энийг бид бас хамтдаад ямар уулуурхан салбарт ямар